үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? Энэ би телевизээс бэлтгэн хүргэдэг хинэн химбэ ярилцлага нэвтрүүлгийн ээжид дугаарыг хэлж байна. За манай энэ удаагийн дугаарын зочноор Монгол улсын мастер өсчин мөнгөн жигүүр өргөдө оролцож байна. За сайн байна уу та? За тэгэхээр нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Тэгэхээр энэ өдрүүдэд бас ахуй үйлчлэгээний салбарын ажилтны өдрүүд тохиож байгаа ах мөн бас танай ойн баярын өдрүүд болж байна уу? Тэгэхээр манай бас ч гоо сайхны 20 жилээ ахуй үйлчлэгээний 85 жил байгаа гэж болж байгаа. Аа. Та юу нэг салбарт ороод ажиллаж хөдөлмөрлүүд хэр хугацааг үтдэж вэ? 16 жил болж байна одоо. 2000 оноос хойш салбарт ажиллаж байгаа гэсэн гэрээ. Аа. Яг эрдэмтдээ. Тийм, эрдэмтдээ л ерөөсөө явах болоод ирж хэвтэй. Та үзэгчдтэй бас нэвтрүүлгийн хайханд өөрийгөө дэлгэрэнгүй сайхан танилцуулаач. Аа би одоо Дандирын мохтой мөнгөн жигүүр гэдэг. Одоо Махан аймагт төрсөн. Жаргаланд суунд төрсөн хүүхэн аа. Яагаад өсчин болсон бэ? Өсчин бол ер нь жоохон мөрөөдөл хэсэг юм. Тийм хүүхдээ хасаа нөгөө уухи хүүхдэд төсөөлсөх юм хүн юм шиг гэдэг тэр жигдлэр сонирхлоор бол орсон тийм. Энэ сонирхолтой юм. Нөлөөлсөн хүн байгаа юу? Нөлөөлсөн гэдэг нь өөрөө сонирхолтой л гэдэг орсон дөө. Тэр өөр юм өсчин бол гэж юм боддог байсан. Дэлдээ тэр гэрэл болсон. 16 жил одоо энэ салбарт ажиллаж байгаа гэж яг энэ хугацаанд ер нь одоо л би яг энэ мэрэгчлийнхаа эзэн болчлоо гэдэг юм уу? Би яг өсчин болчлоо даа гэдэг өөртөө бахархсан мэдэрсэн тийм үе байгаа юм хизээв та хаалцаач. Тэгээ тийм төрөн зөвлөх төр чинь өсчин юм дамжилттай оролцох гэрэл бай мэдэрдэг л дээ. Аа. Тийм. Энэ цааралтан дамжилттай оролцоол олон хүнд итгэлийг үлээх чинь бас хариуцлага шүү дээ. Тэгээ хариуцлага. Аа. Тийм. Таныг бас отхон мастер гэдээ бас хэлчихсэн л да. Энэ одоо сайхан мастер гэдэг ихэм цол тэмдэг зэргийг хизээ авсан бэ. Сайн хавар 5 сар давсан. Тэгээд 5 сар даваа бидний ч одоо манай усчны хамгийн том цол л нь. Бид нар ч бас маш их том хэмжээний болсон юм. Яамаас одоглох дээр бас айгаа бол маш холын шалгуур давж авч авдаг шиг бас хүндтэй шүү дээ. Олон шалгуур давдаг гэдэг чинь шүү дээ. Одоо чинь яамаас нөгөө тэмцээн уралдаанд орсон үйлдэлтэй нийгэмд нөгөө олон нийттэйгээ ямар шоухан юу гэж юм хүрээтэй ажиллаж байна. Тэр бүгд орнолт байна. Олон нийтийн хариуцлага юу вэ? Тэмцээн уралдаан, тэм улсын тэмцээнд 6-аас дээш орсон хэжилж байна. Одоо бас анхныхаа шалгалт нь тэгжэж ингээд очтдаг. Тэгээд дараа нь улсынхаа багч хатаж яам дээр очиж шалгалтдаг юм. Шалгалтаа авч ич. Тэгээд тэмцэн. Энэ жилээ 100 гаруй хүн очсноос 25 л авсан. 5 жил нэг болдгоо. Тим шалгалтаа баг. Ямар мэдрэмж төрж исэн? Юу бодогдчихв? Тэгэхэд одоо тэгээд хамгийн гол асуудал нь ахтай ш нь хариуцлагалан гэдэг юм бодогдtiin байлээ. Энэ том амьдсан дараа за одоо энэ олныхаас түмний бас манлалж авах хэрэгтэй юм байна. Хариуцлага хариуцлага тэлэг алдахгүй явах юм санаа л гэж байна. Хэр олон тэмцээн уралдаанууд та оролцож исэн бэ? Ер нь ямар ямар амжилтуудыг үзүүлжээ? За бараг 10-аа гараад чинь 10-аад байгаа. Ах төгөлөх газар төгөлөл. Тусгаар авах газар амжилтарсан. Хамгийн онцлогтой тэмцээнүүд гэх юм бол ер нь их одоо өрсөлдөөн танаас одоо их чадварыг шаардсан хүнд хэцүү байсан гэх юм уу тийм. Төрөлх төр хамгийн анхны тэмцээл хэцүүсэн да. За. Ганцаар ахнаа тэгэл зураг тавьчаал зургийг хараад хийгээд тэр л аягүй хэцүүсэн. Тэг анхны холх төр ямар чиглэлээр мэдхгүй. Энэ зураг болохоор энийг л хараад хийгээ. Тэгж л анх хада тэмцэн дээр ганцаараа хилдэж орж ирсэн. Зураг хараад. Ямар тэмцэн байсан юм бэ? Тэр нь Нохоо аймгийн хөлс. Тэр нь улс бүсийн холх төр маш өндөр штаас маш их талбас цугулж ирж ордог учраас. Тэдний бол аяг маш хүндтэй тэмцэн. А хэцүү хөхтөр яг тэр хамгийн анхны мал тэмцэн байсан. Таны ажлын гараа ханаас хэлж ирсэн бэ? Би энэ Алтай ачгээд өсчөндөө ах таралдаж өсчөн болоод тэгээд маргааш нь
ажлын байртай шууд болсон. Тагийн ургийг тусчинд ажиллаж эхэлсэн. Ер нь анхны юм бүхэн бол их дурсамжтай, хөвгтэй, хүн хизүүгээд байна л да. Анх ингээд одоо хин нэгэн хүний үсийг засаад жоох мэдрэмж ямар байв, шүүмжлэлд өртөж байв уу? Ер нь их өртөн шүү дээ. Бас царин нэг юм ярьж. Тэгээ. Өртөнд ч нэг юм сэтгэлийг ойлгож ижил нэг юм доос цогцлох юм данжинд харуулна. Тэгэхгүй ингээд өөрийнхөө юм гэдэг үү одоо тэгээд хэцүү шүү дээ. Сэнийх сонирхол төрөж чадахгүй бол бодсон бодлыг л унших шаардлагатай. Өрсөн гэдэг маань болох төг сэтгэл зүйч дизайнер сэтгэлтэй байхгүй юм. Энэ очирхэд баярлаад ороод ирсэн ч юм байж болно. Гүнчтэй. Гүн докторсон юм байхад тэдний сэтгэлийн зарч үүж авах юм тийм хариуцлага өөр үеийн албасан цаанаасаа. Та жишээ нь одоо өөрийнхөө үсийг хэнийг нэр засууллаа. Засуулаад гараад ирсний дараа ер нь сэтгэл хангалуун байх нь хэр олон байдаг вэ? Ер нь байх шүү. Өөдөл маань ч гэсэн бас нэг манаас ч часан аюу сайхан сэтгэлтэй шүү дээ. Сэтгэлийн хөдлөлттэй гоё юм сэтгэж шүү дээ. Тэр маань тэгэл за ингэ чи гэж ярилцаал. Би ч өрөн дээр нэг хэмэрдэн доо манаас ч өөрөө мэддэг болох дээ. Бас ч ингэ нэг гоо мартын мөнхөө гэдэг нь ч ярилцсан гэдэг. Тэн дээр бол байнга тогтмол ирдэг хүмүүс үл их болсон биз? Ой байга. Өөрөөр хамгийн анхны нэг ирсэн хүмүүс бол хоёр хүн байдгаа. Дагалтан байхдаа нэг үсийн засаал нэг багш маань нэг юм хэлсэн баг. Үсийн засаа. Тэгээд тэрнээс хойш нэг одоо үртэл үршлэгдэх тийм хоёр хүн байдаг л да. Нэг нь одоо шинжрэх баслах байхтай шүү дээ. Хүмүүсийг одоо би ингэж засуулмаар байна гэх ч юм уу эсвэл өөртөө тохирохгүй одоо стил имижийг тийм одоо юг хэлэхэд та юу нэж хүлээж авдггүй? Хамгийн гол тийх хүний сэтгэлийг ойлгох хэрэг л байна шүү дээ. Хүн өөрөө бодож байгаа бодлын л одоо яаж унших юм нэг айслаа яах вэ гэдэг л тэгээд эхэлж бодох хэрэгтэй. Тэрнээс одоо ингэ л данжин бол ерөөхдөө өөрөө тодорхойлчих шүү дээ. Харалцаа ингээд хэлчих даа гэж. Тэгэл тэрэн дээрээс хувийнхаа бодож байгаа бодол том ярилцсан. Мм. Тэгэл хийг бол илүү үртэнтэй байдаг. Харин хүмүүсийн нэг өөрөөр хэлбэл өөрчлөх сонирхолтой юм даа. Өөрчлөж чаддаг хүмүүс их тийм гिचээх гэхгүй яг ингэ. Тэрийг л ойлгуулж ажил. Мм. Тэр өөрчлөлт гарна л даа. Тэгэхгүй нэг тааж боловсхгүйсээр нэг хүмүүс нэг өөрчлөлт хийлгээд байдаг ч гэсэн энэгээр нь гоё өөрчлөлт юм. Тэр л амьдсэ гэдэг даа. Тэр нь голлон эрэгтэй үс засч нөө эмэгтэй гэхүү ер нь тэр чиглэлээр барина гэхүү тийм байх уу? Гүү байхгүй хайлбал. Гэхдээ яг хүмүүс нь эрэгтэй үс засдаг гэж ойлгоод байдаг. Эрэгтэй үс засдаг дээр яг чиг зөв байгаа гэж. Тэгээд яг хүмүүс хүмүүстэй л сарай төрсөн хүмүүс гэж ойлгосон. Энэ байна уу шүү дээ. Эрэгтэй эмэгтэй үс засах хоорондоо хизүү тийм эмэгтэй үс илүү хизүүч гэдэг юм уу? Амархан гэх зүйл гэвэл таны хувьд ер нь гайхуу шүү дээ. Хамгийн гол ойлголцож байгаа бол тэр хэцүү байхгүй. Тэгээ ойлголцохгүй л их юм бол тэр хэцүү болчихсон. Энд өнөөс гомдоо гол өөрөө ч гэсэн сэтгэл дасна гомдор болчих шүү дээ. Тэр л хэцүү юм. Стороо байгаад. Ер нь шавтай юу та? Байх төгссөн ус байгаа. Зарим нэг хот ноттой ажиллаж байгаа тийм юм байгаад. Шавнартай ер нь юг хамгийн түрүүнд ойлгож мэдэрсэн байхсаа гэж та үзтгүү юг цагтгүү? Хүн хүнд сураасаа гэж боддөө шүү дээ. Хүнээс хой уучлалт гуйгаад хүн алдаа гарахгүй гэж байхгүй шүү дээ. Алдаа гаргасан гэх мэнээс уучлалт гуйгаад маш их хүний хүндлээсэ гэж боддөө шүү дээ. Хүндлээд хатар хүмжлэгт нь бас сайхан сэтгэлээр л үтэж авна шүү дээ. Багшийнхаа талаар яриач ер нь ажил мэргэжлийн хүрээнд ер нь үлгэр дуурайл олгодог хүн байгаа юу танд? Аа байгаа төрөлтэй л хүмүүс манай хэрэглэх зарим нэг нас юм асууштай. Би энэ тэг бас мэрэгтэй солилцсон. Солилцож ижил бид нараа. Өссөн хүмүүс нь болох төр өдр болгон суралцж явдаг. Өдр болгон шинэ техник гарч идэх учраас тэндээ суралцж байдаг. За би энийг энэ жилийн болчтойга дараа жил тэмцээнд ороход бол тэр ерс өөрчлөгдсөн байдаг учраас ер нь байнга суралцж явдаг гэж байна. Салбарын 20 жилийн ой гэж тэгж байна. Ер нь одоо энэ салбарын хөгжил нь за манай өсчин гоц засалчдын маань чадвар, чадамж ямар байгаа гэж та хувьдаа хардггүй. За ялангуяа одоо залуучууд байна тийм ээ. Эндэр бас суулцаач та.
Ер нь эрчимтэй явж байгаа ч төсч. Ер нь л одоо энэ цагийн байгаад ер нь агийн хамгийн хөгжиж байгаа юм л төсчин гоос хамаас гоорлоо шүү дээ. Тэгэхээр бол энэ л аюу төрөгцтэй юм шиг. Энийг одоо хүүцэд хэцүү шүү дээ. Өөрөө л сайн нөгөө за тэл бол өөрийгөө хөгжүүлэхгүй л тасарчаад байна шүү дээ. Цаа тогтмол хөгжүүлж байгаа. Та чинь одоо яаж хөгжүүлж ийн өөрийнхөө арга барилыг? Өө битгэл нэг тэндээ сургалт юу байв. Тэгэл хамгийн гол сүлийн тэн техниктэй юм байна. Тэднийг л олж харж мэдээл ам тэднээс сурч байгаа юм. Сургалт нь л их суух хэрэгтэй болчиход байгаа одоо. Маань одоо сургалт нь суух бол хэдэн жил өмнө ч нэг техникүүд нөхцөрөгдчихөд. Олон улсын чанартай тэмцээн уралдаанууд та ер нь хэр оролцож байна? Олуусных оролцоог л анх татдаг. Олон улсын хэмжээнд нэг аймгийн аврал болж исэн, нэг бүсийн аврал болж исэн. Тэгэл хотод бас нэг хэдэн чиглэл авч исэн бас. Тэмүүлэг надад авсан. Ер нь одоо шинэ загвар, шинэ засалтын хэв маяг гэдэг юм тийм зүйлийг шинээр гаргаж ирэх туршилт тал дээр та ер нь тийм зүйлүүд хийхэд бодож байна. Бэлгүүд нэг тасаас шийдтэй нэг хүн өөрийг өөрчилж чаддаг нүүр дэлгэлтэй хүмүүс дээр л тийм хүмүүсийг бас шинэ загварууд гаргах боломж өгдөг. Хүмүүс бол маш нүүр дэлгэлтэй. Тэгж л шинэ загварууд гаргана л та. Тэгж тэгсний үр дүнд нэг бас хоёр талаас л нэг нийл бодож ирсэн нүүртэй шинэ загварууд гаргаж илүү үр дүнд. Одоо ер нь хүмүүсийг ингээ ажиглаж байхад ялангуяа залуучууд ямар нэгэн одоо Азийн киноноос кино одоос гэдэг юм усны хэм маягийг харах өнгийг бас тодорхойлох ийм одоо зүйлрүүд дагах тийм ажил ажиглагдаж байна л да. Энэ ер нь хэр зүг бэ? Ер нь бод зүг шүү дээ. Бид нар ч нэг одоо хамгийн сүүлийн ингэсэн техникүүдтэй л гараад байгаа шүү дээ. Бидний зүйл ер нь Европ загварууд ингээ гоё шүү дээ. Тэр чинь л юм их гол юм шиг байна. Удаанч та харагддээ. Таны одоо цааш тийм зориг гэвэл юу байна? Юу мөрөдөж юм та? За, миний мөрөдөл яг нэг маш гоёлцлогоос тай хамгийн сүүлийн тийм нэг тал солон хэлтэй та сургалт төвтэй. Тийм л гэсэн бодол байгаа юм болох ах гэж бодож байгаа. Ер нь бол манай аймагт ихэд маш олон одоо өсчин гоцлын байгууллагууд үү талгаа нээж байна. Маш олноро байна. Олноро нэгдхийн давуу тал, сөрөг талууд гэж байна уу? Бас тэдгээр иргэдэд үйлчлэх, сэтгэл ханамжийн баталгаа өгөх чадвартай мэрэгчлэлтэн байгаа хэсэг гэд олон зүйл дагж байгаа хэл та энэ тал дээр таас бодлоо яриач. Яг одоо тэрнээ хөгжил олон нэгдснийхээ хэрэг бас нэг сайн байна гэж байх болтой. Бас нэг бүр мууч гэж байхгүй. Ер нь гэхдээ нэгт хамаг бол нь зохион байгуулалтаа сайн юм хэрэгтэй л үү. Зохион байгуулалт хараа л муу санагдав. Тэгэхгүй юм данд л нэг юм нээчүүд өө салон нээчлээ гэдэг. Салон гэдэг нь болох тэр бас маш том үзүүлэлтэй жиж салон нэр зүйлдэ. Ер нь нэг энгийн юм өвчтэй бол энгийн нэг материал хэрэгэлчээд хэрэгтэй ах хөргөлний материал хэрэгжүүлж солон гэх юм бол тэр солон биш болчихж байгаа. Солон гэдэг нь мэрэгжлийнхаа бүтээгдэхүүний хэрэглэн тээ маш сайн чадварлаг байж ажилладаг тэр солон гэсэн үгээс зөвхөн нэг усчны юм л нэг өөр нэг болонд нь ичл солон гэж мэрж болохгүй. Энэс ялгаатай хайв асар том зөрүүт. Энийг бас ялгаа солигчлаа байхгүй болчихлоо. Солон байснаар систем бас чадвар бас өгсөн шүү дээ. Манай бүтцэд ч ерөөхдөө материал мэрэгжлийн бүтээгдэхүүнүүд нь болох төр маш нарийн шүү дээ. Одоо бодог юм гарахт чинь барал зураач л юм шүү дээ ер нь бол. Тийм дизайнер сэтгэлгээ маш хэрэгжүүлж харддаг. Гэр бүлийн үнэ та танилцуулаач. Манай гэр бүл хамтлах төр оюун цэцэг гээд. Багштай. Таны ажил мэргэжлийг ер нь хэр ойлгодог вэ? Оо, маш сайн ойлгодог шүү дээ. Ойлгодог болох дээр би сайн ажил гэж боддог шүү дээ, тийм үү? Ойлгодог, маш сайн ойлгодог. Дүнд л доорол цэгэл бас дэмжин шүү дээ. Тэрний өчөөр юм бүхэн л явж байна. Ер нь таны ажлын нэг өдөр ер нь хэр өнгөрөх үү? Хэр ачаалттай байх уу? Тэр ачаалт ихтэй талбай. Тэгэхээр заавал уушгаад тэнд байх гэсэн хараалт ажиллаж байна.
Чөлөө цаг гарвал юу их вэ? За би ч хоргоо дэлхийн гэл ажил дээр өнгөрчдөг шүү дээ. Ангил гарах нь орой арай л хэрэг хэрэгтэй л байж байгаа. Хаяа нэг найс нөхдөг нэлж бас нэг жоо байр өрнөлж жоохсоо. Магадгүй өсчин болоогүй байсан бол тийм зүйл хийний гэдэг юм уу бодож явдаг. Бодтгоо та. Юу ч юм бодгүй шүү дээ. Бодохгүй юу? Бодохгүй. Би энэ дээр өсчин болсондаа баярлалаа та. Бас олон нөтгөлийг дааж явж ингэж хариуцлага өөрөө явж байгаа. Тэгээд нэг олонтой ингэж ажиллах юм бас аюулгүй сэтгэл өндөр гэдэг. Инстаграм дээр тийм юм хийсэн болохож үзэж боддгоо шүү дээ. Шамтарч юусэн үе гарсан уу танд? Юуны нухцаанд? Шамтарсан үе гайгүй юм гараг байна. Гараг байна. Би энэ дээр цааш тал дээр байдаг. Энэ ажлаар нь цааш тал дууштай гэдэг нь жоо хөгжүүлэн дээр хэлсэн л гэж. Өнгөрөөр нь цааш хацарчихгүй л юм санаг зовдгоо шүү дээ. Тэгэхээр хурцтай болох тал нь хацарчихгүй л гэдэг. Эрт байл болж бол хацархгүй л гэдэг. Одоо ер нь яг энэ салбар руу орох хүсэлтэй сонирхдаг маш олон охид залуучууд байна. Орохыг зорж ийн та тэдгэр хүмүүст юу хэлэх вэ? Та сүүлийн бас нэг юм ажиглагдаад байгаа маа. Одоо ажилгүй байхад өсчин болчих гэдэг юм уу? Аха. Энэ болох нь маш буруу бодол л доо. Хүмүүс ингээд харахад амархан юм хийж байгаа ажил нь харахад амархан юм шиг нь хийгдчихв шүү дээ. Аха. Тэр хүний талаар тэргүүн бүрээд ингээд ажилладаг маш хэцүү. Тэгэхээр эдгээр маш их бодож ийж маш их сэтгэл зүйн өтгөлтэй байж л өсчин болохгүй л бол хэцүү үйл юм. Зөвхөн нэг ажилгүй байхаар өсчин болчих гэдэг нь ингэж байгаа хэрэгтэй юм. Тийм бол хариуцлага сул бол биш манай. Маш өндөр сэтгэл зүйн өтгөл маш сайтал байх хэрэгтэй. Хүн цагнуулах гарна шүү дээ. Сурч авах хүн бас сэтгэл нь таалагдахгүй юм гээд тийм их асуудал маш их хүнд тэрийг хүлээж авч чадахгүй болтой л тэр юм. Өндөрөөр дараа болчихдээ л юм байна. Тэгэхээр энэ сэтгэл зүйн өтгөлтэй байж ш. Тэгээд өөрөө маш их тэмдэ сонирхолтой байж ажил хийдэг ажил. Шүмжлэх та ер нь хэрхэн хүлээж авдаг вэ? Юу гэж хүлээж авдаг гэж боддог өөрөө. Тэгээд одоо шүмжлэл алдаагаа цэцэж би сайн өнөх ус шүмжлэл хүлээж авч чадахгүй бол би бас амжилтгүй байхгүй байх. Амжилтгүй гэдэг нь болов уу гэж боддог. Шүмжлэл авдаг үлттэй л бас ингэ л заримдаа өөрөө бас харагдах зүйл гарна шүү дээ. Хүн ингээл юм хийчихэл бас юм нэг хоёлын цэцэг мөсөлч юм цэцэг хийж байгаа л нэг санасргүй байцаад алдчих тохиолдол гарна л ба. Тэн дээр ч бас дотор өөрөө харамсал тасарч байгаа юм шиг байна. 10 гаруй жил одоо энэ салбарт ажилласан байна. Энэ хугацаанд та энэ ажиллаж хөдөлмөрлсөн хугацаанда ер нь танд өгсөн хамгийн ололт ийм л зүйлийг олж авсан да гэвэл та юу гэж хэлэх вэ? Тэгвэл одоо олон ихтгэлийг л даасан та чинь олсон л гэж бодсон юм даа. Өөрийнхөө ихтгэлээ бүгд зөвжсөн болгоно гэв юм. Тэгэлд нь өөрөө төрхлөд байх юм л. Одоо энэ л одоо миний амжилт бол үзэж. Мастер өсчин гээр одоо үйлчлүүлэх хүмүүс бол их байдаг бах, их зорддог бах. Үнийгээ дагаад бас үн төлбөр нэмэлттэй байдаг гэж ойлгодог юм шиг байна. Юу юм ямар байх хэвээр. Тэр бол бас нэг хүчрүүлж шууд мастер боллоо гэдэг нь их бас буруу л да. Бас олон дотоод явах хэрэгтэй. Би бас нэг ийм болцлоо яг нэг амар тасраа бас нэг хүчрүүлж юм бүхнээ нэг үнэтэй болгоод шаардлага байхгүй. Яг хөө баг зэрэг бол угаасаа ялгаатай байгаа цаанаас нь заад гээ. Тэр нь ялгарч явах хэвээр тариа барин гэдэгтэй. Эхдээс их хэмжээг нь нэг бол байх үлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Яг тэр чинь бас тэнд чинь үүрхлэгийн зорилготой юм бас боломжгүй юм уус байгаа. Тэд нартайгаа бас байх болс болохгүй шүү дээ тийм ээ. Би нэг юм болчтой гэж өмнө үүсвэлээ төрөх юмс дэлгэрээсэн хүмүүсийг бас бай гондоогоо байж болохгүй шүү дээ. Салон их зорилготой зөрийн хугацаанд ер нь бил болох уу? Бил болчих гэж бодоод байгаа шүү дээ ер нь. Ер нь жоохон бас тэг тал руу бол яг одоо болчихно гэж байна. Ажлаас гадуур ер нь таны хобби сонирхолтойцдаг зүйл гэвэл хөдөө гарах сонирхолтой шээ салхин гараад хөдөө жоо хөндөрх уулын ара дээр гараад бас нэг алсыг гаргах гэж байхгүй байсан гэдэг нь алсыг дэгжлэх яг заавал гаруулах гэрийнхэн тал дээр гарч.
Амьдралынхаа амьдралтаа ер нь та ямар зарчмыг, ямар үзэл бодол байр суурийг баримтлж авдаг вэ? Таахт би ер нь жоохон шудраг байх хэрэгтэй шүү дээ, тийм. Хүн жоохон зүг талаас нь юм яриад нэг жоохон сонирхолтой шүү дээ. Сэтгэлээсээ энэ хаалцаа тийм хүний бас нэг дэмжиж байх хэрэгтэй шүү дээ. Тавир нь хэр нээлттэй хүн бэ? Би ч бас нэг тийм бол бас нэг нээлттэй чаддаг юм аа. Нээх үү. Яг бол ч үлдэлтэй бас өөрөө хэмжээнд бас нээлттэй хэрэг боддог. Шамнартай ер нь та хэр хатуу чанга ханддаг уу, хэр зүйл ханддаг уу? Тэр юм гэдэг би боддог шүү дээ. Чанга чанга өгөх зүгээр юм болов гэж бодод байдсан шүү дээ. Тэгжээс нэг хүмүүс мас сурах нь илүү үүдэг гэсэн юм дээ. Чанга өгөх нэг хүмүүс мас гэсэн. Энэ бас яс хийж сурдаг. Сулаагаад ах юм бол зөвхөн азгарах талаар орчгүй л байх шиг байдаг шүү дээ. Тэрний чанга л яаж вэ? Та бол ажил мэргэжилтэд дуртай, энэ одоо мэргэжлээ бол их үнцэнтэй сайн өргөж яваа хүн гэж би өөртөө бодож байна. Эсвэргээрээ ер нь одоо энэ мэргэжлийн сайхныг утааж байгаа, шүүмжлэлд өртүүлж байгаа тийм зүйлтэй та ер нь таарж байв уу? Тийм хүмүүстэй. Гэхдээ бас техникийн алдаа гарсан хүмүүстээс таарч лээсэн л да. Гэхдээ нөө манайхан мөн нэг техникийн алдаа гарч ийн гэдэг онцлог төр сургалтанд л жоохон бас суухгүй л гэсэн. Хүн гэрээ амгцлууд бодог юм уу нэг ойр зүйн хийчих болно л да. Гэхдээ мэрэгжлийн хүмүүс гэдэг нь мэрэгжлийн төвшөнд мэрэгжлийн хамыг хэрэгжилж тэр хүмүүс өсчин гэдэг нэрийг бас хадгалах хэрэгтэй. Өөр нь хүн болгоны барьж ирэл их төсөнд зүгээр нь бодож байгаа харагдах юм бол тэр бол бас хэцүү. Тийм учраас мэрэгжлийн бүтээгдэхүүнийг л бас сайн хэрэглэх хэрэгтэй. Мэрэгжлийн бүтээгдэхүүн нь болох тэр хүмүүс солонтойгоо солоны бүтээг гэдэг нэг ойлголт байгаа гэдэг. Тэрний тунлах тэр герман, солонгос, хятад гэдэг бас байдаг л да. Зоолс улс өөр өөрснийхөө янз бүр орнодох байдаг. Би болох тэр өөрөө германыхаа мэрэгэлдэг. Энэ болох тэр дэлхийд танигдсан бүтээгдэхүүн учраас хэрэглэж харахад бас сэтгэл дүүр гэдэг. Тийм хүлээ. Тэр бүтээгдэхүүнүүд ер нь сайн нэвтрээд болоод хэрэглэх хэрэгтэй гэж боддог. Энэ хүнд эрүүл мэнд хэрэгтэй шүү. Хүнд чанартай бүтээгдэхүүнүүд олохтой юм байна. Эрүүл ахуйдлаас бас маш хар хүртэй байдаг. Сайн гэдэг. Үний биеийн чинь дулааны батар эрхний дулаанаас толгой ороогоор гадагшилтай учраас тэр нь но маш сайн чанарын бүтээгдэхүүн хэрэглэх ёстой. Тэгэхгүй бол маш муу бүтээгдэхүүн усан дээр төрөхөд их дээшээ гарч хөргөлтийн буусан гэсэн чинь доош хордож байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр тэр бүтээгдэхүүнүүдэл сайн сонгох хэрэгтэй. Ер нь тэгээд одоо энэ мэрэгжилт салбарын хэмжээнд энэ өсчин гоц цэцлчдийн мэрэгжилтнүүдийг бэлтгэх боломж сургалт орчин нөхцөл бодлого нь юу нь ямар байдیں۔ Зөв чиглэлгүй явж чадж байгаа нь бол сургалтын төвөл чухал та. Өрчний газар сурахтай бас жоохон бэрхшээл байдаг. Гэхдээ нэг төрлийн хүмүүстэй зэрэгцээ байгаан асуугаад байсан. Бие барих асуудал их гардаг. Ер нь альгуусаа цаанаас сургалтын төв байж ажилт илүү үр дүн өгөлтэй. Сургалтын гол төлөвлөхийг ер нь өөрөө мэддэг. Ялхгүйсэн тийм гоё юм манай энэ орхон юм бас нэгтгэж аваад харагдал. Ер нь таны хэлэх дуртай үг юу вэ? Хэлэх дуртай болох төр одоо би боддог шүү дээ. Юмиг нь болохгүй гэж хэлэхгүй юмс тал гэж бодд. Энэ цаг олон бүтэнд энэ чаднал гэж хэлэх юм юм хэвчтэй шүү дээ. Тийм. Өөрөө зарал хүрчих юм бол энэ хүрээлэх шиг санагдаад байдаг. Яг одоо энэ бүчид ер нь талархлаа илэрхийлэхийг хүссэн, баярлаа гэж хэлхийг хүссэн хэр олон хүн байна тань? Оо, байга байга зөндөө. Маш олон байгаал та. Тэгэхээр би өсчингоосхон анх орхот маань одоо ажлын анхныхаа гараг ихэлсэн одоо сэлэнгээ гэдэг ч үүний тань мөр болсон. Хэчтэй л одоо маш баярлаа гэж хэлхийг хүсдэг. Тэгээд мэрэгчлэл талаас нь
Тэгээд одоо гэр бүлийн хүмүүс байна тийм бид нар бол уусаа тэгэл тодорхой. Тэгээд аав гэж тийм ер нь их тийш юмд явахдаа ч юм хол явахд ер нь аав дээр л очил явдсан шүү дээ аав гэж ярьдаг. Тэгтэл нэг хөтөл байгаа шиг санагдав. Ер нь ажиллаж байгаа юм уу гэсэн аав гэж л байгаа. Тэгээд энэ төрлийн юу гэж очих юм бэ? Одоо нэг шинэ сурч часан багш нартай бас нэг ортод болох гэсэн дээр боддог шүү гэдэг тийм хэлчихээ. Бид өөр хоёр багш тоочтой. Тэгээд тэртээ багш хөөрлж удах шүү. Хоёр багшаасд нь одоо сэтгэлд нь үргэлж үлдсэн, үргэлж бодогддог, захиж хилж үйсэн сургаал үг юуг танд илүү их зааж сургаж тэр нь үлдсэн байдаг бол ер нь тэгэл байгаа байгаа тийм бас тийм дотоодынхоо маш сайн юм аа тэгэж хүчтэй байгаа байгаад тэр тийм зүйлсэн дүүл хэлтэй л байгаа юм зүйл. Тэгээ одоо тэрний сэлтэн аа шинэ төр самбар сайн явж байгаа шүү л гэдэг. Тэгээ одоо энэ жигтэй байгаа цааш өшөө өргөжтэй гэж үүнийг бидний маань тэгэл урмын өгшөд. Нөгөө талаар бас сэтгэл найдварыг нь дааж явах илүү том зарил. Тэгмээ. Энэ хүнд хамгийн ихсэн ихтгэл бааж хүн итгэлээр болж байгаа нь хамгийн ихсэн шүү. Тэгээд л алдчихгүй юм шиг байна. Ер нь хин нэгний итгэлийг алдаж исэн удаа танд би юу? Харин хавар хаал гэж бодож байна. Салбар маань 20 жилийн өтгөө золгсон байна. Цаашдын 5, 10 жил гээд энэ салбарынхаа хөгжлийг та хэрхэн төсөөлдөг вэ? Яаж бодож хардаг вэ? Бидний бол дөрөв цашаа маш өндөр гарна л гэж боддог. Өндөр гарах боломж нь байгаа. Манай монголчууд энэ зэрэгтээ урахтаа болчлаа шүү дээ. Тэгээд ингээд утгад ер нь цааш төвшөөл өгч одоо хүн чинь урсайхан болцоо сайхан гэдэг. Энэ хүнсаар жахарах бол дэшээ явах хөгжиж байгаа. Хүчээр гарч ирэх юм л дээ. Ер нь үйлчлүүлэгчдэд бол өсчтэй маш олон талын зөвлөгөө өгдөг. Тоглолн юу гэж захидгүй үйлчлүүлэгчдэд ямар зөвлөгөө өгдөг вэ? Юуг анхаарахсаа гэж хэлдэг вэ? Ер нь үсээ гоё ач хийгчл сайтай маш их гоё тэжээлэн бүтээгдэхүүн гоё хэрэглээсэл гэж байна. Манайхан бол хатдаг нэг өсөөрө өгдөг болох төр үсийг хэм орхицдаг. Үс салаалаа салаалчлаа гэдэг салаага тайруулчаал явчихдаг. Энэ бол буруу л да. Хүний усны төрөлд нь хаолны нэг зай байдаг. Тэр зайд өөрөө чийгээ хадгалж үс өөр гоём байдаг байхгүй юу? Одоо юугаар төгөөд энгийн маягаар тайлбарч тийм үү? Мод гой услахтай байх юм бол гой ногоороо гой уян байдаг ш тогролтой байх та. Хатах дээр хагардаг. Яг тэрнтэй адилхан ус адилхан хатаж л хагардаг. Салаа гэдэг нь хатаад хагарж ийн л гэсэн үг л. Ингээл ч тэр хүмүүсээ илүү ойлгоодох шиг гэдэг шүү дээ. Нэр тийм юм бэл. Тэр үсийг л маш гоё. Их гоё ачлаг хэрэгтэй үсэх гоё гэдэг шүү дээ. Торох шиг нэг зүйл байна тийм. Тэгээд маш гоё чигшэлтэй жийлэн үү гэж бодлоо. Манайх ч өөр хураараа амьсгалтай болох тэр чигшэлтэй орны шинхэн хэрэглээ таарахгүй юм билүү. Тэр бол маш буруу л даа шүү дээ. Манай бас мөн хатуу бүгд тохирсон юм хэрэглэхгүй болох. Тэгээд одоо сайн гэсэн болон бас таарахгүй дараа орон өөрөөр хаалт тохирсон юм ер за хийцэн байдаг. Тийм хөрөө байцгалтай газар нэлийн хэрэгтэй бүтэн бүтэн тийм бол. Энэ үсийг сайн хэмжүүлж явах хэрэгтэй. Хаалтсан дахгуудыг шунхан нээчдэг. Тэгээд амжилтч нь өөрөөр ингэж хамжиждаг байхгүй. Амжилтч нь бас хэрэглэж байгаа. Амжилтч гэрэлтэй шунхан шиг үсээр хэрэглэж болохгүй. Хүснэл өсөл амжилуулах үүрэгтэй. Хуухан төрөхснийхээ багаар хэрэглэн гэсэн үг. Зөвхөн өсөндөл төрөх нь гэсэн. 3-5 минут болох хэвээр амжилуулах чинь. Тэгж ч нэг маань өсөндөл гол гүндийн нэгтсч орж уян чанар нь хадгалж өгдөг. Тэгэхгүй нэг шампан шиг хэрэглэх төр нь хүний хуух зүгээр амсгалж явах хэвээр байдаг. Тэгэ тэрийг нэг амжилуулагч маань ууж бүгэлснээр нэг ус маань амсгалахын тулд өсөө унаж эхэлдэг. Өөрөөсөө гаргачлаа сэлж юм гэсэн.
За баярлалаа. Таны бас салон байгуулах их ажил үйлсэд нь өндөр амжилт хүсье, юм өрөдлөө биелүүлээрэ амжилт хүсье. За баярлалаа. За үзэгчдээ хин хэмбэ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсын мастер өсчин мөнгөн жигүүр өргөдөө оролцож ярилцлаа. Дараагийн дугаараар ирэх үйлзий баяртай үзэгчдээ.